Аа, юм яриа надад тэрэг байхгүй. 02 зэг таслал 4 2 тэг ах. Тамган асааж би чинь сордоо. Тамхи татахаараа би яг Симба дорнгой. Shining with the шорох гутал минь гялалзсан. Цалин багатай царай муутай хүмүүс ялгалзсан. Муухай хааш давшлах над руу хэрэггүй. Би чинь жаргалтай амьдарч Монгол улсын иргэн. Өдөр гэрээс гараад хүргэвч өрсөн байдгийн. Надад ярих дуртай хөгшчүүл манай байрны. Тэд нар надад хайртай, би чинь боловсролтой хулиган. Нэг уугаа суучил тойруулаад олон хэлээр цөмш. Но детство у меня было очень хорошее. Люблю водку и вкусный свежемороженое. Люди любят меня, а я люблю тебя. Надад одоо хэрэгтэй байна манай гэмээс туяа. Тэр бол боловсролтой хулиган. Тэр бол сайн хүн шүү аха. Тэр бол боловсролтой хулиган. Тэр бол сайн хүн шүү аха. Сансрын нисгэгч ахаа сайн яваад ирэв үү? Саран наран хоёртойгоо саган уулзаад ирэв үү? Тэр бол боловсролтой хулиган. Тэр бол сайн хүн шүү аха..